Улсын их хурлын өргөдлийн байнгын хорооны дарга Саран Гэрэл, хууль зүйн байнгын хорооны дарга Раднас Итнэр өнөөдөр манай улсад айлчилж буй бүгд найрамдах Чех улсын парламентын төлөөлөгчдийн танхимын өргөдлийн байнгын хорооны дарга, парламент дахь Монгол Чехийн найрамдлын бүлгийн дарга Зуска Биварова Руброва тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Монгол Улсын их хурлын өргөдлийн байнгын хорооны дарга Саран Гэрэл, бүгд найрамдах Чех улсын парламентын төлөөлөгчдийн танхимын өргөдлийн байнгын хорооны дарга, парламент дахь Монгол Чехийн найрамдлын бүлгийн дарга Зуска Биварова Руброват Монгол улсад өргөн бүрэлдэхүүнтэй айлчлал хийж байгаад болон Чех улсад ажиллаж амьдардаг Монгол иргэдийн эрх ашигыг хамгаалж Монгол улсад ээлхтэй байдагт талархал илэрхийлсэн. Улсалтын үеэр талууд Чех улсад амьдарч буй Монгол иргэдийн ажлын байр, цалин хөлс, нийгмийн баталгааг илүү сайжруулах, хамтын ажиллагаагаа хөгжүүлж харилцан туршлага солилцох чиглэлд өргөн хүрээтэй хамтран ажиллагаа илэрхийлсэн юм. Дараа нь төлөөлөгчдөд хууль зүйн байнгын хорооны дарга Раднасид хүлээн авч уулзсан юм. Уулзалтад тус байнгын хорооны гишүүн Инх Болд байлцлаа. Байнгын хорооны дарга Раднасид уулзалтын эхэнд хоёр улсын хууль тогтоомж, эрх зүйн орчны талаар харилцан чөлөөтэй ярилцах хүсэлт тавьж, байнгын хорооныхоо үйл ажиллагааг товч танилцуулсан. Тэрээр уулзалтын явцад төлөөлөгчдийн асуусан Монгол Улсын их хурлын хууль батлах процедурын талаарх асуултад дэлгэрэнгүй хариулт өгсөн юм.